Монголоор хэлбэл намын цуграа бүгд наримх Монголоор дүүрсэн сайдлын зөвлөд хөдөөгийн хүн амын соёлын үйлчлэгийг сайжруулах зарим арга хэмжээний тухай чухал тогтоол гаргасныг манай орны хөдөлмөрчид түүний дотор нэгдэж мачид хатмч тарьяалчид баяртайгаар бүлээн авсан юм. Уг тогтоол хөдөөгийн хүн амд үзүүлэх соёл ахын үйлчилгээг ижүүрнээр шийдвэрлэхийг онцлон заасны дагуу төв орон нутгийн соёл урдаг ахын үйлчилгээний байгууллагуудаас хөдөлмөрчдийг соёлоор үйлчлэх, үйлчлэн цуглах ижүүрэн бригад ажилуулах, ахын соёлын сургууль байгуулах, ардын театр, чуулга, цирк, сандрын уран сайхны хамтлагийн хөдөлгөөн өрнүүлэх зэрэг ажлын шинэ хэлбэр үүсч буй болсон нь хөдөлмөрчдийн улс төр хөдөлмөрийн нийтүүх соёлын төвшинг дээшлүүлэхэд чухал нөлөө үзүүлж байна. Хөдөөгийн хүн ам мачдыг эмнэлгийн урьдчилан сэргийлэх арга хэмжээнд бүрэн хамруулах, нарийн мэрэгжлийн үйлчлэгийг тусламжийг дэдэнд хүргэх зорилгоор явуулан ижүүрэн амбалтаар ажилуулан үйлчилгээний хүрээг өргөдгөж байна. Орон нутгийн нөөц боловсрол ашиглан хөдөөний хүн ам ялангуяа алслагдсан нутагт отороор яваа мачд цаг үеийн ажлын үеэр хатмч тарьяалчдад урдгаар үйлчлэх, улс төр соёл олон төрлийн ажлыг зохион байгуулахад идэвх санаачлалтай ажиллаж байгаа хамт олонны тухай энэ кинонд өгүүлнэ. Дорнод аймгийн цагаан овоос сумын гадууд нэгдэж хөдөөний хүн амын оюуны соёлыг дээшлүүлэх, хөдөлмөр ахуй, ёс суртахуун, зан үйл, амьдрал ахуйн өргөн хүрээнд социалист ажил төрөлхтөй төвшүүлэн тогтоох зорилгоор нийт сум нэгдэл сангийн аж ахуй байгууллага хамт олонний уриалж дэвшүүлсэн зорилгоо амжилттай хэрэгжүүлж байна. Сум нэгдлийнхэн ахын үйлчилгээний хүрээг өргөжүүлэн гэр ахуйн модон эдлийн болон арис нэхий суран эдлийн цэх байгуулан айл өрх мачдын өргөн хэрэгцээг ээжлээд дулаан ховс үйлдвэрлэдэг болсны зэрэгцээ хүн амын хүнсний хангамжийг нэмэгдүүлэхэд сүү тосны механикийн цэх ажилуулж сумын төвийн бүх айл өрх мачдын суурийн 60% нь төмөс хүнсний ногоо тариалан хэрэгэлдэг болжээ. Хүүхэд залуучуудад бие бэлтрийн хүмүүжил олгох зорилгоор биеийн тамирын тахилэг танхим шинээр барьж, спортын төр бүрийн дугуйлан хичээллүүлж, залуучуудыг шинээр гэр бүл болгосон зориулан хормын өргөө ажилуулж байна. Гадууд нэгдлийн зөвлөд клубтэй дуу хөгжим бүжгийн орон тооны мэрэгжлийн багш ажилуулан, соёлын үйлчилгээнд зориулан зээл 130 автомашиныг тоногдон мачдын дунд улс төр соёл хүмүүжлийн ажлыг тогтмол зохион байгуулах боловсрол бий болгосон нь хөдөлмөрчдөд урдаг уран сайхны боловсролыг олгоход зохиох үр нөлөө үзүүлж байна. Хөдөлмөрчд мачдын амьдрал ахуйн нөхцөлийг дээшлүүлэх зорилгоор сум бригадын төв зарим суурьт тахилэг орон сууцны барилгуудыг барьж байна. Мада жоохон бригад бүрийг удаан болон халуун усны газар усан хариуцаатай болгосны дээр байгалийн үзэсгэлэн төгөлдөр гүн зингэлэг нуурын дэргэд нэгдчдийн амралтын газрыг байгуулан зуны цагт нэг ээлжинд 20-25 хүнийг нэгдлийн зардлаар амруулдаг болжээ. Бэнтэн аймгийн дахин сумын нам захиргааны байгууллага зөвлөлт холбоот улсын мууж хязгаарын намын байгууллагын туршлагаар соёлын зөвлөлийг байгуулан клуб, номын сан, киноцэг, соёл гэгэрлэн бусад байгууллагын үйлчилгээг суурь хэсэг бригад зэрэг үйлдвэрлэлийн үндсэн нэгжид төвлөрүүлэн зохиоход шинэ арга хэлбэр бүтээлч санаачлагыг өрнүүлэн ажиллаж байна. Оргил нэгдлийн зөвлөд өөрийн хүч хөрөнгөөр 200 суудлалтай шинэ клуб барьж ашиглалтанд оруулжээ. Тус сумын кино механикч Юндэн улс орондоо нэрд гарсан ариун баялаг туршлагатай санаачлах зүтгэлтэй хүн. Тэрээр пионер зурагчдын дунд хүүхдийн кино театрыг байгуулан тэдэнд хичээл зааж тэднийг кино тойруулан зохиох соёл хүмүүжлийн ажлуудад идэвхтэй оролцуулдаг нь өсвөр үеийнхэнд мэрэгжлийн чиг баримжаа олгох, чөлөөт цагаа зөв болгосон үр ашигтай өнгөрүүлэх боломжийг бүрдүүлж байна. Мөн зураг хадгалах байр, кино проекторын өрөөгөө тахижуулан техник хэрэгслээр ийж бүрэн тоногдож,
кино дэлгэцийн автоматар эхэж буулгадаг төхөөрөмжийг санаачилан хийжээ. Соёлын байгууллагын материаллык баазыг улам өргөжлөхөд зориулан Дархан оргил нэгдлийн хөрөнгөөр Юм 6 маркийн шинэ тракторыг бэлтгэж Сумын намын өөр соёлын байгууллагын мэдээлэл шилжүүлэх болсныг баяртай мэдгэлье. За өнөөдөр Сумын намын өөр нэгдлийн зөвлөөс хөдөөний хүн амын соёлын үйлчлэгээ сайжруулан жинхэнэ малажхан үйлдвэрийн гүнд хүч үйлчлэхэд зориулж шинэ трактор өгч байгаад соёлын ажилтан гэж баяртай байна. Юндин 1975 онд өөрийн санаачилгаар DC5 маркийн хуучин тракторыг чиргүүлийн хамт засч сэлбэн соёлын үйлчилгээний ийжгүрэн хэрэгсэлээр төхөөрөмжлөн нүүдлийн хөдөлгөөн болсон нь улсын хэмжээнд туршлага болон хэрэгжсээр байна. Мачтын суурьаар үйлчлэх төлөвлөгөө гарган намын байгууллагаар батлуулан тогтмол мөрдөж ажилладаг учраас хэний суурь бригадад кино хэзээ хэдий ирэхийг мачд сайн мэддгээс ажлаа урьдчилан зохицуулж идэвхтэй үзэгч нь болдог ажээ. Юндин нүүдлийн клубийн дотоод төхөөрөмжийг улам боловсронгуй болгож радио станц, үзэл, телевизор, магнитофон, пенза тоглуулагч, кино проектор, моторыг нүүдлийн нөхцөлд тохиромжтой байрлуулжээ. Хэнти аймгийн киноны байгууллага нийт сумын кино механикчдын туршлагыг солилцох өдөржих сургуулийг бүсчлийн зохион байгуулсан нь харилцан бие биенээсэн суралцах боловсрог бий болгож тэдний хөдөлмөрийн эцгийг өрнүүлсэн сонирхолтой арга хэмжээ болсон. Галшир сумын кино механикч натгдорж кино дэлгэцийг гадагш сунгадаг байдлаар хийсэн нь цагаагаарын ямар ч нөхцөлд бүхээг дотроо 20-25 хүн суугаад кино үзэх тавтай нөхцөлийг бүрдүүлжээ. Энд ойрхирийн бүсийн сумын кино механикчдын үзүүлэх сургууль болж Батчирээ сумын кино механикч аюур зам нүүдлийн клубийн багтаамжийг бодож ухуулах судалчилгааны самбар үзүүлэнг дотор нь биш гадна талд нь эхүдэг маягаар байрлуулжээ. Аюур зам нүүдлийн диско клуб наачсан хийж хөдөөгийн залуустай соёл түгэж явна. Юндингийн санаачилсан нүүдлийн клуб нь өндөр уулдаваа гол мөрөн эзэн толгод өргөн тавыг туулан нэгдэж төмөндөн дуу хөгжим өсгөлүүлэн хүн бүрийн сэтгэлд соёлын гэрэл гэгээг татраасаар явна. Доданы өдрөлд хөдөлмөрчдийн дунд соёл олон түмний ажлыг төвлөрүүлэн зохиодог ухуулгын нээлттэй талбайг сумдад байгуулан ажиллуулсан Баянгар аймгийн намын байгууллагын туршлага газар сайгүй түгэн дэлгэцээр байна. Бид Тус аймгийн Эрдэнэ цогц сумын ухуулгын нээлттэй талбайд ирээд байна. Тус сумын цагаан чулуун ахлагчтай суурийн хамт олон чөлөө цагаараа суурьаараа концерт хийсэн сумынхан сумын хөдөлмөрчид зэрэгэлдээ суурьуудын мачтад үйлчилсэн зүйлийг аймгийнхан төвд өргөдөн тогложээ. Хаан дуу хөр хөгжил баясгалтай байна. Тэнд ажлын амны ажил үйл. Өмнө аймгийн Хамбогд сумын соёлын ажилтнууд соёлын долгио цогцол хамтлагийг байгуулан жилийн 4 өдрөнд авсва ерөнхий хөтөлбөр хөдөлгөн хөдөө нутагт соёлын үйлчилгээг хүргэхийн хамт дуу хоорынхан аяг шигээр нэгдэж төмнийн баясгаж явна.
сумын клубын эрхлэгч соёлын тэргүүний ажилтан аймгийн хөтөлмөр соёлын хошоо авраг мягмар илгээсэн эзэн масжидын дунд бурамсаг томох буйл зорох ногсож хөдөлж ангидах зэрэг ажил төрлийн уралдаан дуу хөгжим уран үндэслэх оюунсаг тааврын тэмцээн зохиож ардын аман зохиол ерөөд магтаад зааж сургадаг ажээ. Soiring ахлагч аймгийн авраг тэмээчин бань манай соёр нэг 450 мянга төгрөг. Одоо энэ онгоны сахын буусан тарган тавтай намарч байна. Өнөөдөр энэ манай сумын соёлын байгууллагын дэргэдэх тодорхой хамтлаг ийж ятанд соёл урлагаар үйлчилж байна. Тос хамтлагийн автова ердийн хөсгөөр жилийн 4 өдрөд нүүдэн явж шинэ хянаа шинэ номоор үйлчилж концерт шог үзэгдэл тоглодогны масчид ветний гүн талархлыг хүлээж байдаг юм аа. Манай соёр Монгол ардын хавьсгалт намын 19-р их хурлаан огтж 65 инглисээр зам босдог ойжуулж үйлдвэрлэлийн даалгавар 110%-аар давуулах соёрын эрмэлзэл дүүрэн ажиллаж байна. Их говийн манхан толгод элсэн далайг өдөржингөн туулан нэгдэж түмэндийн үйлчилж байгаа соёлын ажилтнуудын аяны замд эцэс төгсгөл гэж үгүй билээ. Маргааш дахиад лавсын замд гарч хүн арддан баяр баясгалан бэлэгдэнэ. Баяртай аймгийн намын байгууллагаас албан газар байгууллагын дэргэдэх Сандрын уран сайхамчдын хамтлагийн хүчийг соёл урлаг сурталчлах ажилд өргөдөлтэй ашигладаг туршлагыг нийтийн хүртэл болгох талаар Монгол ардын хөөсгөл намын түүхрөө бүгд наримдах Монгол ард улсын сайдрын зөвлөлийн 34-р тогтоолд онцлон заасан билээ. Тус аймгийн цогц сумын клубын уран сайхамчид үрэлтийн хүндийг хэмээх хадан хасал даваагдуулан алтан өвөр говийн сайдны ферм мачны сөс урлагаар үйлчлэхээр яваанэ. Уран сайхамчдын санаачилгаар 1976 оноос эхлэн мотоциклчдын урлаг ухуулгын бригадыг зохион байгуулж ялангуяа автомашин, трактор, хүрх боломжгүй газар нутгийн хүн ардад морин жимээр аядан хүрч үйлчлдэг болжээ. Сумын клубын эрхлэгч Баав хөгжим, дуу, драмын дугуйлан хичээлдүүлэн уран сайхамчдтай нэгвүрчлэн уяггүй ажилтгийн үр дүнд албан газар байгууллага бүр урлагийн хамтлагтай болж концерт жүжиг тоглож хөдөлмөрч масчилдаа үйлчилдэг зэрэгцээ зөвлөлт холбоот улсын мууч хамтлагын соёлын байгууллагын туршлагаар сумын төв мадажхан бригад сууцдаг зохиох соёл хүмүүжлийн ажлыг ээлжээр дан авч уралдаантайгаар зохион байгуулан хэвшсэн байна. Ийхүү цогц сумын соёлын байгууллагын ажлын амжилтанд тогтмолжиж аймаг улсын уралдаанд удаадраадан тэргүүн барьцалж хөдөөний хүн амд соёл түгээ хэрхэн үүргээ нэр төртөө биелүүлж явна.
Үйлдвэр аж ахуйн газрын дэргэдэн ардын театр, чуулга, циркийн хамсалгууд байгуулах, хөгжмийн тэмцэх, хувцс материалаар хангах, хөдөлмөрчдийг урлаг уран сайхны ажилд оролцуулах бололцоог бий болгох, өөрийн хөрөнгө хүчээр клуб, номын сан, кино танхим барих талаар итгэх санаачлалтай ажиллаж байгаа улс оршуудад олон нийтийн байгууллагууд олширсаар байна. Хөдөөний малчид тариаланчдын дунд соёл урлагаар үйлчлэх ажлыг нэг гол үүргээ гэж үздэг тээвэрчдийн сайн дурын дуугжгийн чуулгын уран сайханчдыг шарга сумын тэргүүний халамжтын хөдөлмөрийн алдар тэмдэглэлд ёсонд өргөдөн оролцож байх нь энэ зургийг авсан. Гойвар аймгийн тээврийг удирдах газар дотоод нөөц боловсроогоо ашиглан өөрсдийн хөрөнгө хүчээр 300 суудалтай тээвэрчдийн соёл хүмүүжлийн төв барьж уран сайханчид ажилчдын хүчээр төгсжүүлэн үндэсний болон цахилгаан хөгжмийн ижигүрэн зэмсэг хувцас техник хэрэгсэл тоног төхөөрөмжөөр хангахад 100 мянган төгрөгийн хөрөнгө зарцуулжээ. 50 хүний бүрэлдэхүүнтэй алтан жолоо нэртэй энэ чуулга 1985 онд өөрийн аймгийн төв 10 гаруй сум нэгдэл хэлийн зэргийн бүх застав ачраадад 70 гаруй удаа концерт тоглож нийтийн бүжиг үдэшлэг уулзалт 50 гаруй удаа зохиосны 60 гаруй хувийг хөдөөний хөдөлмөрчид малчид тариаланчдын дунд үйлчилсэн байна. Баян улс сумын намын үрийн нарийн бичгийн дарга Осор ингэж ярьж байна. Манай нэгдэлтийн соёлын ордны сайн дурын уран сайханчид улир тутам манай чухам баригад суур мачтаараа явж урлаг уран сайхны ажлаар үйлчилж байдаг. Ингэж үйлчлэхдээ баригадын сайн дурын уран сайханчид дуу хөгжим заах зэрэг соёлын үйлчлэгээр давхар үйлчилж ингэж явдаг. Өнөөдөр ээлж 3 дугаар улирлынхаа үйлчлэгээний ажлаар Күүсэн бригадын төвөр орж мачны суур бүрэлдэхүүн ирээд байна. Улир тутам ингэж мачны суураар орохдоо манай уран сайханчид суур болгоныг бүрэн хамрах юм зорилт агуулж байдаг. Энэ зорилттой сүүлийн 2 жил сумын нам захиргааны байгууллага манай хүн үйлдвэрлэл дээр ажиллаж байгаа ажилтны уран сайханчдад дуу бүжиг хөгжим зааж сургахад нэгдэгчдийн соёлын ордны мэрэгжлийн багш нарыг биечлэн тусалцуулах бригадын уран болон банкын ажил нийтийн уран сайхны боловсрол соёлыг дэвшүүлэхэд их анхаарал тавин ажиллаж байна. Энэ удаагийн урдаг ухуулсан бригадын бүрэлдэхүүнд тус сумын цэцэрлэгийн дэлгэцийн ах их нартай ая дууга өргөн байна. Өмнө гоё сумын намын үрийн нарийн бичгийн дарга Чимэдэр ингэж ярьж байна. Монгол Улсын Хялбар намын төвхөрөө өвднэрэн Монгол Улсын сайдны зөвлөлөөс хөдөлгөөний хөдөлмөрчдийн соёлын үйлчлэгийг сайжруулах арга хэмжээний тухай чухал тогтоол гарсныг манай аймгийн нам захиргаа соёлын байгууллагаас баяртайгаар хүлээн авч хөдөөгийн ажлагдсан суур малчдыг аймгийн төв дөрөвдөн тэр дүрийн үзүүр үйлчлэгээр хангаж хөрвүүлж байдаг юм аа. Энэ уламжилт үзүүр үйлчлэгээний асуулт манай сумын хөдөлмөрчид идэвхтэй оролцож улс ордын аж ахуй соёлыг хөгжүүлэх төлөвлөгөө зэрэлтийг хэрэгжүүлэн биелүүлэхэд уран зургийг хөгжиж улам их хүч нэмж байдаг ийм ачаал үйлчлээ дээр. Номын санчийн ажлууд хөдөлмөрч олонний оюун санааны баялагийг арвижуулах, мэдлэг боловсруулан дээшлүүлэхэд тусалж байдаг урамтай ажил. Тийм ч учраас би ном уншигч хоёроор бахархаж явдаг гэж ярих тустай энэ бүсгүй. Архангай аймгийн Батцэнгэл сумын номын санчаар 6 дахь жилдээ ажиллаж байна. Номын санч Батбилэг энэ ажилдаа удаагүй ч бүхэн номоо төрөлжүүлэн таасжуулж, зохиолчдын хөрөг бусад үзүүлэн таниулах материалуудыг өөрөө хичээн зурж бичиж, уншилгын танхим, фонтын өрөөгөө тогтчуулсныг харахад ажил эзэн хоёр бие биенээ аргагүй олжээ гэнэ. Бодгон аймгийн Тэшиг сумын номын санч Бира номын захиалга авах, номын сангийн идэвхтнүүдэд туршиглан зохиолын гол баатруудаар дүрийн тоглолттой уншигчдын баг хурал, номын маргаан, зохиолч уншигчдын уулзалт, мэдээллийн өдөр, тойм яриа хийх зэрэг олон хэлбэрийн ажил зохиолдог нь
уншигчдын хүрээг өргөдөхөд чухал нөлөө үзүүлж байна. Лера зөвлөд Казахстаны орон нутгийн номын сангийн туршлагаар Мадажихан бригад ферм, төвлөрсөн суйс салбар номын сан, ном сонирхогчдын клуб, номын нөхөр нийгэмлэг байгуулж бригадын хариуцлагатан хэсэг суйр, фермийн ахлагч, илгээлийн эзлийг идэвхтэн номын санчаар бүртгэн хариуцуулж ажилласнаар Мадажихан бригад суйр фермийн мачдыг ном унших хөтөлбөрөнд бүрэн хамруулаад байна. Дорногов аймгийн номын худалдааны социалист хөтөлмөрийн байгууллага ном хэвлэлийн бүтээгдэхүүнийг хөдөлмөрчдөд сурталж чадсан түгээх үүргээ нэр төртөө биелүүлж байгаа манай тэргүүний хамт олонны нэг. Тус хамт олон социалист уралдааныг төрөл бүрийн хэлбэрээр зохион байгуулж хамт олонны идэвх санаачлагыг өрнүүлэн ажилласнаар 7 дугаар 5 жилийн төлөвлөгөө хугацаанаас нь 19 сарын өмнө биелүүлжээ. Номын дэлгүүр, мухдаг, үйлдвэр албан газруудад номын захиалгын дэвтрийг бий болгож, захиалгыг барагдуулах, номыг захиалсан эзэнт нь хугацаанд нь хүргэж хэвшсэнд амжилтын гол үндэс оршиж байна. Агуудхын номын үлдэгдэлд байнга хямд тавьж, үлдэгдэл номын жагсаалтыг үндэслэн, авсан захиалгын дагуу хуваарлах, төвд татан авч тэгштгэл худалдаа гаргадгийн үр дүнд номын үлдэгдэл бусад аймагуудынхаас хайрцангуй бага байна. Номын баазаас шинээр ирсэн номыг захиалгын дагуу хуваарлан, алдагдсан сумдад нисэх онгоцоор график хугацаанд нь тогтмол хүргэж заншжээ. Наримт Монгол ард улсын хөтөлмөрийн баатар, залуу үеийг халамжлан хүмүүжүүлэгч Ахмад коммунист Минжурбаев манай орны хөтөлмөрчд түүний дотор залуу үеийнхэн андахгүй. Минжурбаатар гэрэлт зам нэгдэлд ажиллаж байхдаа соёлын ижүүрэн зохицолбор байгуулсан шигээн Хонголог тамир хотшоодын илгээсэн эзэн залуучуудад соёлын төв барьж хавчуулан хүлээлгэж өгдөө. Өнөөдөр манай хотшоодын залуучууд бидэнд олон баяр зүйл явдлууд тохиолдож байна. Манай хотшоодын залуус бидэнд зориулан соёлын төв, клуб, номын сан, номын дэлгүүр нэгдэж байгаад бид их баяртай байна. Манай хамт олон 1985 оныхон ургацын баярыг шинэ хөдөөсөө сая тэмдэглэжээ. Энэ баяр өдөр манай салааны илгээлийн эзэнт ажлын сүрэн зөвшин болсноор маань гэр бүл болж бас гэр өрөх гэр нэлэгдлээ. Энэ хоёрын хоромын баяр өдөр салааны хамт олон энэ олсон амжилтаа батгаж тариалалтын төлөвлөгөөг 112% биелүүлэхээр үүрэг авч байна. Архангай аймгийн орон нутгийн судлах музейн хамт олон идэвх санаачлаг гарган орон нутгийн нөөц боловсролыг ашиглан байгаль орчноо судлан ард түмний хүн түүх соёлын өв санг эрен сурвалжилж шин сонин үзмэрээр сан хөмөргөө баяжуулсны үр дүнд байгалийн музей угтаасны зүүн музейг төрөлжүүлэн байгуулж байна. Музейн хамт олон хөдөөд нүүдлийн үзмэр үлдсэн аялуулан
ховор нандин үзмэр үн дэвлэл нүүдлэр авч явахад боломжгүй оворжин ихтэй үзмэрүүдийн өнгөц фото зураг диапозитив 16 мм кино зургийг техник хэрэгсэл ашиглан малчдад тайлбартайгаар үзүүлдэг болжээ. Төвэмгийн орон нутгийн судлах музейн хамт олон нөөц боловсроо ашиглан гэрэлт самбар үзүүлэн гэрэлээр чимэх түүсмэрийг сонирхолтой хэлбэрээр үзэгчдэд хүргэх зорилгоор дуу ариагийн техник хэрэгслээр сонсгодог нь шинэ арга хэлбэр нэвтрүүлж байгаагийн сайхан жишээ юм. Мөн хям цэцэр материал ашиглан үзмрийн шилэн хоргыг цэвэр үзэмжтэйгээр өөртөө хийж байгаа нь нийт музейн дэлгэрүүлэгчтэй бүтээл санаачлаг болж байна. Нарийн Монгол ард улсын соёлын яам Монголын урлагийн ажилтны холбооноос бэлтгэн соёлын ажилтнуудын туршлага солилцох уулзалт зөвлөгөө үзүүлэлт сургуулийг зохион байгуулж урлагийн нэрсэн мастеруудын оролцсон цөөхөл бригадыг хөдөө нутагт явуулан тоглуулах, сайндрын уран сайханчдад туслуулах зэрэгээр урлаг уран сайхан соёл гэгэрлийн ажлын үр нөлөө арга хэлбэрийг улам боловсронгуй болгоход чиглэсэн арга хэмжээг авч хэрэгжүүлж байна.